Орчин. Гэхдээ дандаас. За за. Одоо өнөөдөр юу яалаа? Одоо цаг 11 цаг 43 минут болж байна. Говьсүмбүрийн аймагт хүрэлцэн ирлээ. Шөнийн 11 цаг одоо 30:40 үед одоо хүрж ирлээ. Тэгээд Дашнам гэдэг хүний өргөнд одоо ирээд ажилтаа явахт нь одоо хүлээлгэж суулгасаар одоо тэгээд ирлээ. Тэгээд ямар ч сан хүлээгээд байжсанд баярлалаа. За тэгээд Дашнам гэдэг хүн өөрийгөө ерөнхийдөө танихгүй хүмүүс ус байгаа. Өөрийгөө танилцуулаач. Юу хийдэг вэ? Яадаг вэ? Одоо би ч одоо өөрөө бол уулгын чиглэлийн хүн. Үүжигч нь. За одоо сахиу шүтэн аваад бас нэг 14 5 жил болж байна. Ерөнхийдөө. Тэгэл иймэрхүү явж байгаа нэг л энгийн уулгач үнтэй. Урлагийн хэр яг юу гэдэг вэ? Бүжгч. Бүжгч энэ тий. За бүжгч энэ. Тэгээд одоо ерөнхийдөө бас ер нь их хин бол айгуу сайн таних бах тий. Ер нь одоо Жанжин Жоргийн хамтлаг мамтлаг гэл ер нь бас нилээ Улаанбаатар хотын улсын хэмжээний тэмцээнүүд бас нилээ өндөр байр эслэл тэргүүлж мөрүүлэл яваад идэг. Тэр хамтлагын дасгалжуулагч гэх юм уу тий багш нь. Буржин чуулгатай ажиллаж байгаа юу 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 юу. Буржин чуулгын бүжгийн багш. Багштай. За тэгээд Дашнамын дээр өнөөдөр хүрэлцэн ирлээ. Өтөөр бол бас нэг өөр холбоотой хүмүүс тэрийг яхав яваан юм байна ярий. За тэгээд анх хэдэн онд энэ бүү мөргөл одоо бүү болох гэдэг юм уу? Ер нь яаж энэ бүү мөргөлийн замд орж ирээд одоо бүү болох явж байна. Анх бол яг хөө сахиу шүтэн авсан жил нь 12 онд. Авсан яг тэрнээс өмнө бол баг багаар бол мэддэг байсан. Яг өөрөө бол тийм яг тэр үедээ бол нэг юм тийм сахиу шүтээ энэ дэрэгж мэдхгүй. За оюутан байж байсан. Тэ энэ оюутан байхын үед дээр байсан. Тэгэл нэг жоохон хөдөлгөөнтэй жолчих гэдэг юм шиг. Тэ яваа яванда байгаадсан чинь сахиу шүтээнтэй байсан байж 12 онд багш нар авчихсан байхгүй. Тэ бас 12 онд чинь би чинь Жанжижор хамтлаг 12 онд байгуулсан. Тэгээ бас сахиу шүтээнээс 12 онд авсан. 12 онд авсан гэхээр тэрнээс бүр өмнө л мэддэл яваад байдаг ус. Мэддэл яваадсан. Юу яаж илэрч ирсэн? Ерөнхийдөө хүн хүнийх өөр янз янз. Янз янз л байна. Би чи ерөнхийдөө зүү зүүн сонгороо мэдэрдэг ч юм уу. Тэгээ ямарваа нэгэн тийм үйлдэл хүний хийх гэж байгаа юм нэг айгүйх мэдрээд. Тэгээ тэр үуч нь яг хүүхдээс уу болохоор яг теглээ инглээ гэж яг мэдхгүй. Эсвэл одоо аргал ижидтэй болчиход байгаа юм болов уу гэхэл бид эцнийг эсвэл хугацаанд тэгжсэн л но тоглоомоор л одоо арай нугаар нэг кино үзчихсэн киногоо ярих гэдэг юм болов гэж боддог явж явж байгаа. Тэгээ 12 онд төгсч ирчээд энэ дээр байжгаа. Аваас нэг жоохон болж өгөхгүй болоод эхэлдэг. Тэгээ нөгөө хүн амьтанд үзүүлээл. Тэгээ бас нэлээд хэдэн дээр үзүүлсэн юм а ерөөхдөө нэг сахуучтэнтэй зүйл юм байна. Тэгээ анх одоо ерөөхдөө бас би нэг 16 настадаа би нэг бүгэн бүжиг хийчихсэн. Тэр үед чи сахуусаа хаалгаж исэн юм гээд. Тэгээ тэрийг бас яг мэдхгүй ээжүүдээ дэгжсэн хэрэг. Одоо нэг бүгэн бүжиг хийнэ гэдэг чи ерөөхдөө нэг уул усандаа маш сайхан өргөл хийдин гэсэн миний хоёулаа явдсан чойрын бүгд уулантаа өргөл хийгээд хэрэг. Тэгээ ээж маань юм нэг юм дээр үе нэг юм касет нэг юм төмөр өгдөн шүү дээ. Тэрүүгээр хингэр хийгээд өгцсөн. Тэгээ л тэр чин тэн дээр очиж нэг уулан дээр очиж байгаа нэг касетний хингэргээрээ болбоо сүм өргөл юу гэж мэдхгүй байгаа чи. Тэгээ л тэр чи тэгээ явжснаар багш нараас уулзаал асуусан чинь нэр яалч бол одоо яг тэр он цаг хугацааг нь хэлээл. Яг тэр хугацаанд өөрөө мэдхгүй ингээ хаацсан байна. Аа тэгээ яг тэр нь одоо бүр улам тийм айжим айжимда токсикалд улам ихсэн явсан байна. Аа. Тэгээ одоо нэг сахиус авахгүй бол болохгүй болж байгаа гэл. Тэгээ сахиус маш хурдан хугацаанд билдэж авчихсан. Ер нь тэгээ энэ олон жил одоо энэ олон хүмүүсийг хараад ингээ үзээд хахад болох хүмүүс бол ер нь тэгээ аюу хурдан л болчиход байгаа тийм. Тэг ер нь бол тийм. Болох хүмүүс бол ер нь л одоо ингэ 7 хоногийн дотор ч гэдэм юм уу 10 хоногийн дотор юм уу бэлдээл тэгээ л гялс болчиход байгаа хөөе. Тийм. Болохгүй нөхдүүд бол тэгээ л эргэж буцаал янз янз болоод ингээл яах гэдэг юм мэддэггүй тэгээс үлдээ өөрөө нөгөө юмнууда ийш тийш нуул усан дээр авчих айл хүмүүс надгаа бол одоо ингэ л яваалаа л та. Зэ 12 онд авсан тэгээд дараа нь ямар тэмцээн нэвтрүүлэхт ороодсэн те хүч хамгийн Монгол дурхт нь болоо шүү. Тий, хамгийн Монгол дурхт нь улаас төрсөлтөө гээд. Нэг хамгийн анхных нь. Хамгийн анхных нь багтай. Тий, тэгээд яг аймагудаас орж байгаа гэдэл. Тэгээд л би чинь бас нэг аваад бас нэг актер бас удаан жил болоог байсан. Тэгээд яах вэ нөгөө хүн өөрийнхөө зүнг шалгая. За бас нөгөө сориод үзчихсэн. Тий, бүү болсон. Одоо миний чадамж хэрэг өндөр чинь бол онгодыг бол нөгөө сорж байгаа зүйл юм биш. Өөрөө улаачиг сорё гэж
ах оролцож байсан байхгүй. Тэгээ нэг ах оролцож байсан дээр чи хамгийн их оролцож байсан байх. 80 90 хүн оролцсон уу? Оролцож анх оролцож байсан. Энд тэндээс ерөө нэлээд хэдэн газараас анхных гад нэлээд их хүн орсон шүү дээ. Тийм тийм гадна дотоос тойноос ч гэсэн оролцсон шүү дээ. Тийм нэгэ тэндээс чи хамгийн жоохон нь би тэгэл нөгөө олон том том одоо нөгөө цохоочтэнтэй одоо нөгөө улаас нэр чи хараад ширгнэл ингээл булан дохоод л ингээл хатаа имигээл ийм байд юм ин тийм байд юм гэдэг нь сурах зүйл бол тэндээс өөрөө сураад авчдаг. Тэрүүн дээр тэгээ явсаар явсаар байгаа л тэгэл ямарсан шилдэгт үлдээд үлдчихсэн. Би энэ тэр ерөөс би хамгийн гол нь чам өмнө нөгөө би өөрөө чор өвсөмбөрт нөө ажиллаж амьдэрдэг байсан болохоор чам танд чивтер би миний таньдаг байсан. Тэгээд нэг телевизэр үзчихлээ яалаа тэгсэн яг тэр нөгөө тэмцэн болж ийна гэдэг. Тэгэхээр аа дүү ингээ орж байгаа юм байна гэж ерөөхдөө тэгээ харчихсан багт. Тэгээ нэг юм том бандатай аргастай зүйлтэй. Тэгээд л харж исэн юм бол. За тэгээл ер нь фэйсбүүкээр хоёулаа холбогдвол явчихлээс тээ. Тий холбогдоод. Тэгэхэд ер нь тэр тэмцээнд оролцоход ер нь аягүй сайн хөгжиж гин үү ерөнхийдөө ямар үр нөлөө үзүүлсэн боё үр нөлөө боё муу тал нь юу байсан бэ гэдэг тэг тал дээр одоо бас хүмүүс хэлэхэд тээ. Тэг яах вэ? Тэр нэг одоо бол хүмүүс зарим нь бол тэмцээнийг бол их шүүмжилж байгаа л да. Яг миний хувьд орсон дээр бол би тийм шүүмжил зүйл юм байгаагүй. Анх удаа орж ирсэн, анх удаа өөрийгөө сорьж ирсэн. Тэг яг ямар бол тийм ч мэдэхгүй. Мэдэхгүй болж байгаа шүү дээ. Тэгэл аа энэ дээр гол тим тим энэ дээр ч юм бол тим тим багштай, тим тим юмтай гэх мэт тим хүмүүст одоо манай багш юм бол өөрөө нэг голсонбрийн хүн. Тэгэхээр чи би бол хотод очивол яг ийм юм тийм галын иймэрхүү хүмүүс байд юм байна гэхээр л нөгөө дотоо сэтгэл бас ингээд жоох нь ийм байд юм байна гэдэг имэйлт байд нь шүү. Ширгнэл. Тэгээ явж байгаа л тэр айсын дундаа явж хад хүм маш их сайжирд юм лээ. За энэ дэр зүйл хүний харах чадвар ингээд баригдаад байгаа зүйл юм тэнд орохоор улам ингээд задрах тал юм. Мэдээж нөгөө би ч өөрөө урлагийн хүн тэмцээн оролдоод байхад нөгөө нэг нь төрүүлж одоо нэг нь яалч нөгөө оцордог гэдэгтэй адилхан хүн мэдээж тэнд оролцож байгаа бол өөрөө чадамжийг улам сайжруулахын тулд орой өдшгөө шүн оройг өөр өөрийгөө бэлдэж эхлэв. Адаглал одоо нэг зураг мураг байд юм уу гэрттэй би ч ээж мэжтэй нөгөө одоо бүгд тэндэл байж бол бүх юм ингээ тааж барих гэдэг юм үзэж байгаа байхгүй. Тэгэхэр тус хүн тэгээ сайжрах хэрвээ би тийш ороогүй байсан бол юм үзэхгүй шүү дээ. Нөгөө л яг байдаг. Энэ яг л байдгаараа байдаг. Тэг чин тэрийг өөрөө чадамжуулж байгаа гэсэн зүйл юм байна. Хөгжихгүй л гэсэн үг л юм ер нь тий. Тэгэл яг онгодынхоо гэж гэдэг юм уу миний л бодол ч тий. Онгодоороо зан үйлээ хийгээд ч гэдэг юм яг тэгэл бас нэг явах байсан болов арай нэг өөр явах байсан болов л гэж бодож байна. Тий ер нь бол магадгүй. Тий. Тэгээ энэ юунд энэ нэвтрүүлэг тэмцээнд орсон хүмүүсийг энэ тэнгэр үзэлтэн боё бүгэн мөрөнд сонирхдаг хүмүүс. Айгүй ингээ гоочлол муулал гэдэг. Тэгээ би гайхаад яа тийм тэр онгодоо бол сориог шүү дээ. Тий, ерөн бол тий. Онгод тэнгэр өвд эцэг сориог واخхой. Энэ болохоор өөрийнхөө цэвэр мэдрэмжийг сорьж миний тий мэдрэх мэдрэмж энэ дунд ямар шуух явж байгааг ерөөхдөө гэж харж байгаа ш. Тэр чинь за эхний нэгдүгээрт нь бол 80 90 улаач явсан байхад дараагийнхад нь бас нэг 50 60 70 ороод л. Тий, ерөн бол тэгэл. Энэ болгоныч ч хүмүүс ингээл хөвжөөл яаж илүү энэ хүнээс илүү мэдрэхүү гэдэг чинь тэгэл хөв үний хөвжлээ ямар шалтгаалж байгаа ш. Тэгэл лавчер бас орсон ш. Нэг сая гэвч нэг орсон. Тэгээд тэгэд бол амар хөгцсөн гэж ярьжсэн байхгүй. Би тэр чинь бас хамт орсон байхгүй. Тийм байх. Эхнийх тэр хамт орсон. Тэгээд лавч чинь дараа дахиад орсон байх. Тэр өндөр бол маш их хөгждөг зүйл юм л та. Харин тийм. Тэгээд лавчрын ярьж байгаагаар бол нөө гинт хэрэг илрүүлэхтэй эзэнгүй хэргийг илрүүлэхтэй бол аягүй сайжирсан гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр тэрнтэй адилхан дашк гэдэг яг ер нь яг ямар талаараа ер нь илүү сайжирсан. Яг ямар талаар гэхгүй л ер нь бүгд нь л тодорхой хэмжээнд нөлөөг үзүүлж явсан. Одоо л бид яг сандгүй байхгүй. Яг ямар сорил яаж өгч ийсэн гэдэг. Одоо эргэн анхаар уу нэг ийм сорил яг ингээ өгч ийсэн юм гэж бодохгүйс. Яг тэр үедээ бол яг тиймэрхүү юмэрхүү гэж яг яадаг юм. Гэхдээ тодорхой хэмжээнд мэдрэмжүүд бол маш их хөгждөг. Тэгээд тэрүүн дээр чи юм таалгах, одоо тэгэл яж өгсөн барьсан гэдэг ч юм уу. Хүний юм таалгах, тэгэл адуу одоо юм алга болсон гэдэг ч юм уу. Тэр их юм бол анх бол би зүгээр онгод угаал бүх юм хийдэг бол тэр улаачараа бүх юм гэнэ гэдэг над дээр өөр үүрэг болчих жоо байхгүй. Тэгэхээр нөгөө бүх юмыг тайлах чадварын хувь дээр тодорхой хэмжээнд бүх л юм нэг баг багаар дээшлэх юм царсан байхгүй. Тийм тийм. Ер нь л яг тэх гэж л энэ нэвтрүүлгийг бол явуулаад байгаа юм шиг байна шүү. Тэгэхээр зарим нь болохоор мөнгөнийх янз за тэр мөнгө төгрөгнийх нь бол би мэдэхгүй. Зүгээр ер нь бол энд оролцож байгаа улаач нар өөрсдөө хөгжүүлж байгаа мал гэдгийг бас ярих гэдэг байна. Ер нь бол тийм. Өөрсдөө хөгжүүлж байгаа өөрсдийнх нь левел жоохон баг багаар өсөж байгаа юм болгон хүн ингээл яг тэрэндээ өдр болгон тэрийг туршаал хичээгээл яваад байвал дадаалт ирчих юм мэдээ сайжирч ажиж зүг билээ ч гэсэн яг тийм байдаг.
За уучлаарай. Би жоохон амьсаа суудаг бол. За тэгээ бүү боллоо. За тэгээд бүү болоод ер нь юу н хэцүү санагдчихэв, юу н гоё санагдчихэв. Миний хувьд төр тийм нэг хүмүүс тэгдэж штэ бүү болол айгүй хүнд хэцүү. Я зарим төр буцаагаад идэг би учир мучирыг ойлгодгүй. Яг хүн өөрийнхөө онгоц сахиус үг дээдсэн авсан бол тэрийг л маш сайхан өөр өөр өөрийнхөө төр онгоцтойхоо хэлсэн зүйлээр л ерөөсөй явах зүйл юм байна. Тэрнээс илүү тэр нь тийм энэ ийм гэе явчих юм бол за нэг ястаа өрөөл болдго юм байна гэдгийг би өөр ойлгож ирсэн байхгүй. Тэгээ яг энэ чинь сурахын тулд одоо манай ээж одоо өдий болсноо гэдэг төшиж яваад тэгээд бүх юмыг л одоо сургаж ирсэн юм шүү дээ. Одоо адаглал тэр нөгөө амар салхитай манай ч орч айгүйх салхи болдог. Салхитай хол газар очих шүү дээ. Уулгаж исэн. Энэ салхитай үед бүх хүн буул яад юм бэ? Яаж хүч хамт юм бэ? Тэгээ нөгөө аадар бороо мороо орж их үед хэцтэйгээ гар хэц шалбаасан ч хамаа байхгүй тэндээ. Үзэгдлээр шүү дээ. Тий. Гол орхин дээр очиод үз. Тэгэхээр ямар юм авдیں۔ Тэгээ би ээжтэйгээ хамт жан би чи уулан дээр би 7 хоног би юм идэхгүйгээр явж үзсэн. Тэр болгоныг одоо ээж сургаж шүү дээ. Тэгээд онгод бас хэлнэ. Төшөө хүм маш сайн байсны хэц дээр одоо тодорхой хэмжээнд өөр ингэс ойлголттой. Тэгээд хүн одоо нэг хүүхдлээ сурна гэдэг л тэр байхгүй. Одоо тодорхой хэмжээнд бол өөрийнхөө хэмжээнд бол сурах юм аа сураа явж идэг. Одоо л тэгэл явж байгаа юм. Тийм. Тэгэхээр яг энэ дээр дөрүлөд хэлэхэд төшөө гэдэг нь одоо маш их хэрэгтэй байхгүй. Сайн төшөөтэй ч гэдэм үү. Тим одоо хичээнгүй одоо дашкигийн ээж жишээлбэл мундаг юм байхгүй. Тэгээд яг тиймэрхүү мундаг төшөөнөр байх юм бол дагаад энэ улаачаа ч гэсэн аваа авчдаг байхгүй тийм үү? Тийм, ерөн бол тийм. Тэгээд за нэг залах уу лазан улаач байх юм бол заах гэж байгаа бол юм уу яг энгийн сухад төшөө хүн хажуунаас нь жоохон ташуурдаа нөхөл заа нэрэд би энэ чинь буулгаа шүү дээ тийм үстэ. Тэгэхэд төшөө маань ингэж одоо хичээж яхад чи гэдэг нь ингэ жоохон жоох ер нь ойлгоо явчихдээ. Тэгээд тэр буцаадаг гиснээс би бас наа буцаадгийг ер нь ойлгодгоо ер нь хэрвээ үнэхээр буух ёстой ангд бол буу. Буцахгүй байхгүй юу? Буцахгүй. Миний үзэл бодол тийм байдаг. Одоо орчин үед бол орчин үед ч юм уу да одоо үед бол нөхдүүд аа нэг жил 2 жил 3 жил болчиход одоо ингэ буцаа яв болчлоо одоо тэгээ буцчихдээ юм шиг байгаа одоо тэгээ буцаахтай бас хөөрхөн хөөрхөн зан үйл хийгээд байгаа юм шиг байгаа би юу н хараад л байгаа тэгээ хажуунаас нүдлэнгээс нь хараа шүү дээ тэгээ нөх яг олын бичдгөө сойшлоор зүгээр хараа л за энэ нэг тэгээд байгаа юм байна да ингэж байгаа юм байна да эсвэл зарим нь авчингуудаа аваад шууд буцаагаад одоо юу гэдэг нь буцаацсан байж гиснэ 2 3 жил болоо санаад буцаагаад буулгаж ийн ч гэж яах вэ илгээ илгээ юм болж гин за дээрэс нь тэр нэг 5 жил хойшлоо 3 жил хойшлоо буух хугацааг нь хойшлуул юм уушлуул гэдэг дээр ер нь ямар шиг үзэл бодолтой яг миний хувьд дээр бол яг 3 5 жил гэдэг нь хойшлуулах хугацаа гэдэг тэр хүн бол цаг хугацаагаар л ерөөхдөө алдчих байгаа зүйл юм л та эртээ тэргүй хүн өөрөө тамхтай л хийж болох юм аа хот хуцаанда тодорхой хэмжээтэй миний хувьд л тийм хөдөл зүйл нэг бол тодорхой хэмжээнд бол яг барих гэдэг ч юм уу аа эсвэл онгодын зүйлийг нь тодорхой хэмжээнд өөр төрөй байлгах гэдэг юм уу тэгж байлгаж байгаа нэгсэнд өөртөө нэг улаачтай найхтар ойртуулахгүйгээр тэгж бол нэг тодорхой хэмжээнд бол миний хувьд л бол гэж байгаа шүү дээ. Бусад хүмүүс яадаг бол юу сайн мэдсэн. Бусдаар бол яг онгодыг буцаага дэгдэнэ гэдэг бол маш том зүйл юм л да. Ерөн бол нэгэн тамхтай ирсэн байх. Тэгж ерөн дэгддэг юм уу? А миний хувьд бол би бас сайн мэдэхгүй. Тэгээ ямс би хэлсэн байхгүй хэрвээ дэгдэнэ гэж ярьсан байсан ч эргэд ирдэг зүйл юм шүү. Энэ бол эргэд хэрэгэч нөгөө хайг андуурахгүй гэдэг шиг тэр хүн дээр заавал ирэх шүү. Яс цус махан одоо ингэ гүжих чээ гүжих хэвээр учраас. За өстө гүрийгээ авахгүй гэдэг юм авахгүй юм бол заавал үр хөхтэр нь тэр өстө нөгөө тасрахгүй араас нөхөж ирнэ гэдэг зүйл юм би бол болно гэж би боддог байхгүй юу. Би болгоно энэ дэр ийм үйл бодолтой байдгийг. Яг хаа жоохон хатуухан ярьж яж магадгүй хэрвээ авах өстө юм бол авч ижил туусна. Ирүү авахгүй ингээл хойшлуулаад явуудах юм бол тэр хүнийг өөрийг нь аваа явчихдээ юм болов уу би яг миний зүгээр бодол тэр хүнээ улаачаа хэрвээ буулгаа зүв зам зүв чигтээ орж явж чадахгүй бол аваад дэшиг явчихдээ юм болов гэж бас боддгийг ерөнхийдөө над миний одоо үдэж харсан дээр гэдэг юм уу ганц нэг тийм кейс байдаг л та гэхдээ үдэгч зүгээр ойлгоор энэ бол яг тийм тулгцсан юм бол шүү миний л үдсэн миний л үзэл бодол учраас ер нь тэгээд бас авах хөстө юм авах хөстө үнгээр авах ёсгүй юм байх юм бол авах ёсгүй л гэж бодод ди. Би болохоор тийм кейс харжсан байхгүй юу? Авахгүй маш олон жил явжгаад тэгэд нөгөө улаачаа ингээд аваад
их хүчтэйс 2 3 кейс харж исэн байхгүй. Тийм болохоор л тэгж яриад байх. Би ч бас нэг тиймэрхүү юм бас харж лээсэн л да. Ерхэтэ бол бас тиймэрхүү юм байдаг. Улааш нар бол ер нь бүгд л тиймэрхүү юм харсан. Харсан бах тий. Тэгэл яг нэг миний зөв юм болов уу, миний буруу юм болов уу гэд боцсонд л хэлж чадахгүй ингээд яваад байдаг байх гэж би бодод байгаа. Тихгүй зүгээр ер нь гэтээ хинээсээ айж ер нь хин ер нь бөөмөрөглийг зөв бурууг хин шүүхтэй юм тийм үстэй. Тийм тус тустай хүмүүс хідэн оо 10 жилийн өмнөөс гэдэг юм уу наан цаан шал өөр өөр амьдарч исэн. Өнөөдөр ихэд бид хоёр хоёлаа яг ижилхэн байгаа л гэж тийм үстэй. Хин дашним гэдэг хүн намайг батцогт гэдэг хүн тэгэл шал тустай хоёр юм шүү дээ. Тэгэл энэ болгоныг адилсуулах гал ижилхэн болох гал ингээл одоо тэгэл утгаа алдчихжээ шүү дээ. Бас зарим юм дээр бол тэрэн дээр жишээлбэл тэгэд аваа явцсан байлаа гэхэд дараагийн одоо за муугар утгад одоо энэ нэг дондог гэдэг ч юм уу батаа гэдэг хүн байлаа тий. Энэ авахгүй ангадаа ингээ ав байсараад энэ нас урчлаа шүү дээ. Тэнгэртэй дэвчлээ. Дараагийн үе удам дээр нь шилжиж ирдэг гэж боддгоо яадаг вэ? Эсвэл үр удам юм уу? Эсвэл өөрөх нь төрөл төрлөктөн дээр нь заавал тэр ерөөсөө ирэх шүү дээ. Удам дээрээ тий. За яг миний ойлголтоор бас би хэлж байна. Яг хүмүүсийг би бол бүгдийн тийм гэж хэлэхгүй. Яагаад энэ сохиоштой онгод яагаад буух гээд нэг тодорхой хэмжээнд онгод ямар нэгэн удам содорт маань тодорхой хэмжээнд нэг өөрчлөлт гарах гээд байна. Тийм учраас энэ онгоц сохиос бууж ирж хамгаалах гээд байгаа. Тэнгүүд нөгөө хэд нь болохоор нөгөөдөө ерөөсөө энэ ерөөсөө буухгүй манай удамд ерөөсөө л буу гэж байгаагүй. Гэж өөрөхөд ингэж хаацаасаар байгаа. Тэгээ янз бүрийн юм жоох өртөх тал нь жоох их байх гээд юм болов. Тодорхой хэмжээд одоо нэг хүмүүсийн бидний яриа дээр бол нөө дахад төвсгөл талдаа гэдэг ч юм уу бүүнэр их байдгаа гээд одоо бидний хувьд бол бүхэл одоо газар одоо их болчлоо шүү дээ. Тийм. Тэгэд дахад төвсгөл гэснээс манай монголчуудын бас нэг жоохон яг уу гэхдээ тэр газрын бүүнэр хүчтэй л дээ. Гэхдээ усд нь бол нэг бүү биш юм шиг ингээ хараад байдаг байхгүй. Хүчүү зүгээр нэг юм тий одоо дахад бүрээ гэл ингээл хаалх гэл ингээл хатгаад ингээл явна л та. Тэгэхээр энэ дээр ямар үзэл бодолтой байдгүй ерөөхдөө омг омгийн отог омгуудын ингээд одоо ястан одоо хаалх дөрвүүд бүрээд ч гэдэм үү одоо тэр дарахад ч гэдэм үү хүч чадлын хувьд ер нь ямар шоухан байдгийн дэн зүгэн байдгүй яадгүй гэдгүүд талаар ер нь өөрийнхөө бодлыг яриач. Миний хувьд төрөө зүгээр бүгд л ялгаагүй байгаа гэх нэртэй төрхөө өөр өөр үндэстэй яста хин сайн өөрсдийнхөө зан үйлийг хийж хин сайн уудаа тэр зүйлийнхээ өмийг эзэмж чадсан өмсөл гарчих гэж боддог байхгүй өөр өөр хэмийг хийж чадах юм бол би ихэд одоо хүртэл бас нэг улаан талтай гэдэг одоо хүмүүсийн шүүмжилдэг зарим зүйлдер одоо би бол одоо бас улаан талтай шарын талтай бас давхар ирээдэг тэмдэлтэй хүн. Тэгэхээр би бол яг тэрийг муу, тэрийг сайн гэж юусоо хэлэхгүй. Би өөрөө ямар нэгэн зүйл юм тэр сайн энэ муу гэсэн юмд өөрөө их дурггүй. Ялгаагүй хин хичээж чадсан хүн гэдэг ч юм хин онгодынхаа төлөө зөв явж байгаа хүн л ерөөсөө зөв тэгш явж чадна гэж боддог. Сэтгэл гаргахгүй. Тий. Сэтгэл гаргах. Гэхдээ аль аль талаасаа гэдэг юм уу сурах тал юм байдаг байх гэж би боддгий. Өөр өөр талаасаа тодорхойж миний мэдхгүй зүйл юмыг бусад өөр газрын хүмүүс бүгд мэддэг. Тэрийг би өөрөө тодорхой хэмжээндээ сурч аваад за миний одоо зарим надад сурч авах зүйл имийг одоо өөр ястуун үндэстэн байдаг ч юм уу тэд нар өөртөө бас жоохон сурж авах гэдэг ч юм ингэх юм бол хоорондоо нэг эвтэй байх тусам бүх юм нь гоё төгс хослох байх л гэж би боддог байна. Харин тий одоо тэгээд яг хэрэг тангатын хараал гэдэг шиг монголчуудын маань нэг нэг харагдсан юм шиг ингээд надад бол харагдаад байдгийг яг хөө дэр үесэн ш нь ярьдэн ш тий хар тангатын хараал гэж өглөө болгон бос сэрж санаж байх тухай амтэргэл нэг амир юм байд. Яг тэр шиг ингээ би бинийгаар идэл ингээд нэгнийхээ дээр гарах гэж үзэл нэг нэг илүү болж харагдчих гээд одоо ч гэсэн яг тийм л юм байгаад яг одоо цаг дээр ч гэсэн одоо бүгнэр гой гой үйл явдлууд хийж үйлүүд хийж штэ одоо фестивалч бид юм уу те ингээд ном зохиол цахим ном зохиол юу гэдэг ингээд гой гой ивент арга хэмжээнд хийж байгаа тэгээ бүгдээрээ дэмжиж оролцдог байхгүй би ингээд хажуунаас нь хараад хад тэрний мөндөр тэрний талын хүмүүс очдаг ч гэдэг юм нэг юм жоох тиймэрхүү байгаад тахаар би бас нэг хаяа инээд л хүрдгийг тэгээд уулын бүгдээрээ дэмжиж нэг л Монгол гэдэг нэртэй нэг л бүү гэдэг нэр байгаа шүү дээ. Бүү гэдэг нэрний ард бүгдээрээ л байгаа шүү дээ. Бүгдээрээ байгаа шүү дээ. Энэ нөгөө хаалганы гадна талаас харж байгаа хүмүүс бидний дотроо юм парагц ч гэдэг юм уу юм өөр өөр холбоодууд өөр өөр галууд өөр өөр төвүүд гэж хизэж харахгүй шүү дээ. Энэ адилхан бүү. Бүү л бол бүү. Тийм учраас бүгдээрээ бас жоох
нэг нэгнийхээ хийж байгаа үйлийг шүүмжлэхгүй мэдээж алдаа дутагдaltaа хийлгүүлж яах вэ? Тэрэн дээр нь бас нэг заавал ингээд шүүмжлэл доош нь ингээд шихээд тах юм байхгүй бас нэг жоохон тий өргөөд за энэ дээрээ нэг удаа ингичлээ шүү найзаа. Энийг энэ дээрээ жоохон анхаарчвал энэ нэстэ гоё болсон чи тийм ингээд ер нь нэг жоохон бүүн цул бол яадаг юм бол гэсэн үзэл бодолтой л байдаг юм миний хувьд. Тэгэл явчвал ер нь цааштай хөгжүүл хөгчөхөд арай жоохон илүү болох юм да. Одоо тэгээд дараагийн асуулт гэдэг юм уу? Одоо манай хөгтөл жишээлбэл нэг 20 25 30 нас хүрээд бол бүүм бараг мэдхээ болох. Одоо бидний хөгтүүд. Тэгэхээр энийг авч үлдэхийн тулд ямар арга хэмжээ хийвэл одоо чиний зүгээс болохоор байна. Юу хийж ирээдүйн хойч үедээ бүүм өргөлүүдийн агуу том өв соёлыг авч үлдэх үлдэхийн төлөө энэ үр хүүхдүүдтэй яаж зааж сургуул, яаж ойлгуулвал яавал одоо илүү сайн наалдаж үлдэх вэ гэдэг дээр одоо боддог зүйл байна. Яг бас актер болыг тэгж ер нь бол нөгөө тодорхой хэмжээнд энэ сайхан зан үйл юм ерөөхдөө бол цааштай өвлүүлээд гэдэг бол бодохыг бол боддог. Одоо энэ үр хүүхдээ би одоо миний үчи одоо бас нэг наймтай. Тэгэхээр би хүүдээ тэгдэ багаас нь гэдэг юм уу бүх юм одоо өөрөө ингэ сургадаг. За энэ зүйл юм байна. Ингиж өргөлийг тэгдэж шүү. За энийгээ байх юм бол одоо нөгөө тодорхой хэмжээнд толгойд байгаад тэр хүч мэдэн томрноод тэг тусмаар нөгөө яг миний хэлсэн зүйл юмыг цаашдаа яваад өөрөө дараа нь үр хөвгтэй болох юм тэрийгэ дамжуулаад явах байх гэж би бодож байгаа юм. Тэрийгэл сайн хилжил яваал би ч уул усаал өстой мартаж болохгүй шүү. Тэгээ энэ хийж байгаа зан үйлийн юмыг одоо надаа тархиндаа ерөнхийдөө хийж аваа гэдэг юм хүчилж бол хэлэхгүй. Гэхдээ тодорхой хэмжээнд өөрөө хийж байгаа юм да авч явах юм да чанар гэдэг юм уу тийм зүйл юм да өөрөө авч яваад а тэр хүүхэд ингээд тоглоо явж исэн чи тэр хүүхэд одоо мэдээж томрох тусмал тархинд нь суугаад байх гэж боддог. Бидний хүүхдүүд тийм тэгээд бас нэг харж марж байгааг бас нэг жоохон мэдээд үлдчих байх. Өөр мэддгүү талын нөгөө нэг хүүхдүүд бол жүч үлдэхгүй болчихно. Одоо харин тэгэл шүү дээ. Тэрэн дээр би миний бол сэтгэл амар инзэглээд байна. Нэг за өсрөл 30 жилийн дараа нь бүүм өргөл гэдэг юм бол биш. Ингээд сонирн болох гэдэг байна. Тэгэхээр одоо энэ дээр бас би яг нэг оролцож байгаа бүх болгоноос л асуугаад байгаа юм л та. Тэгээд энэ дээр нэг жоохон бодосоо тий яаж хідүүлээ ч гэдэг юм уу оролцож байгаа бүх зарим утгууд маань энэ нөгөө нэг бүүм өргөл гэдэг энэ өв соёлтой өв тэгчнэрийн одоо энэ үлдээж байгаа нь бөө гэдэг өв соёлыг яаж улам цааш нь ингэж хадгалж авч үлдэхүү гэдэг тал дээр бас нэг жоохон жоохон бодоо дараа нь тэрнийг тэрнийхээ талаар бас нэг жоохон үйл ажиллагаа юм дараа нь ингэж зөвхөөгөө яавал хоорондоо хуралдаат ч гэдэг юм уу яавал энийг цааш нь илүү сайхан дэлгэрүүлж авч үлдэхүү гэдэг тал дээр бас жоохон бодвол бас гоё юм болов уу гэж бодож л юм хүмээр. Тийм байна. Гэхдээ манай энэ дээр сая яг имич ярихаар сая өөрөө санаалал та. Нугав сүмрэгч нь өвлөн тээгч гэж байдаг шүү дээ. Тэрүүн дээр энэ жилээс ярьжгаад одоо ямар нэгэн шашны зүйл юм хэрэг одоо нэг улам өдр ороо авчдаг. Тэгээ өв тээгч дэр бас одоо бүгийн талын зан үйл юм дэр гээд бас юм байх юм байна. Зан үйл одоо зан үйл чинь яг өв тээж байгаа өв тээж байгаа зүйл юм. Тийм. Тэгээ энэ жилээс одоо энэ хоёр хөдөлмөд чинь бүгд энэ өв баггүй соёлын өвөнд. Тэгээ тэр хүн дээр би тэгж хэлсэн. Одоо таныг ингээд өв тээгчээр ороо. Би тэгэхээр амаа авахгүй таад оруулахар бол оруулчих. Тэгээ тэрүүн дээрс нь өв тэгснэр уулздаг юм байна. Урлаг, соёл бүх төрөл юм. За энийг дараа дараатаа ингэж бичиж аваад а ерөөхдөө бол манай энд ярьж байгаагаар бас их зүү ярьсан байхгүй. Бүх хүмүүсийн ярьсан бүх зүйл юм ном болгоод за эдгээр зүйл юмнуудыг хичээл сургалтанд оруулна. За одоо манай гарахэд одоо Боржгомөрөөр бол одоо Говьсүмбэр аймагч юм бол нэртэй шүү дээ. Ширин Цартаа хор гэх. Тэгэхээр тэрийг одоо ингэж ном болгоод за одоо ерхий эрдэмний хүмүүстэд а хичээл ном монгол хэчиг сур гэдэгтэй адилхан бүгдийн тийм сургам заана гэж илжсэн байхгүй. Тэгэхээр бас ийм талтын хэмжээ бас оруулах юм бол бас хүүхдүүд тодорхой хэмжээнд ойлгох нь ойлгох явж байгаа байхгүй. Хичээл төр байнгын бүр заачих юм бол. Тийм. Тэгээд түүх соёлч гэдэг юм уу яг тиймэрхүү хичээлүүдэд нь агуулгад нь тэ нэг уйлралт нь тэтэн цаг байт юм уу гэнг бүр ингэ шигтгээд өгчүүл болж байгаа байхгүй. Ганцхан бөөм өргөлөлтгүй энэ одоо авч үлдэх нь өвд амар их шүү дээ. Одоо зөндөө шүү дээ. Тийм. Зөндөө. Эдрийгээ яг ингэ дистаралтайгаар нь одоо тэнэглэшүүл одоо энэ хүүхдүүд бас боддог л байлхүү дээ. Манай монголчууд л ингэдэг бол гадныхан бүр шал болно шүү дээ. Яаж энэ монголын бүүнрийн энэ дээрээс орж ирээд байгаа ямиг яаж олж мэдхүү гэж бүгд тест ингэ шавуулж. Нэрхэт бол хайр.
Тэгэхэд манай монголчууд өөрсдөө зүгээр нэг хотны алтар мэт одоо үзээд л одоо хар бараа хэр болсон нэг дийл өмсч хэд нөхдөд нэг юм өдр шөнөгүй юм балбаад гэдэг ингээд бодох жишээ нэг тоххой. Тэгэхэд Монгол бүү гадаадд очиод ямар хүчтэй вэ гэдэг би өөрөө айгүй олон жишээнээс харсан байхгүй. Монголын бүү бол дэлхийд тэрнээс илүү гарах тийм хүч энерги эрчимтэй бүү. Аа тийм бүүгийн төрлийн нөхдүүд бол одоохондоо байхгүй байгаад байгаа. Юу миний үзснээр. Тэгэхээр энэ сайхан уулын хүчтэй юм аа бас нэг гой үлдээчүүл те ядаж нэг 100 жил миллилитр ядаж аваад үлдчихээсэ те 100 жилийн дараа хэд бөө мөргөлгээ яриад байждаг хүүхдүүд те залуучууд ч гэдэг бидний үеийнхэн те энийг бас дахиад авж үлдэх гээд ингээ яриад байжвал бас гой юм даа үлдэхөлүүд оо тайм те үлдэмээр л те үлдэхөлүүд энэ одоо үлдэх ах уу одоо тэг гэр бүл хэдүүлээ хэдүү хөт одоо хоёр хөттэй дөрүлээ одоо бол те чортол чартаа хийхэд тэгээд жанжин чартаа тэгэл өржин чуулгатай ажиллаа гээл ажиллаагаал давхар нь дугуулганга ороод сахиучдын ажлыг хажуугаар нь амжуулж хийчихээс тэгэл эрүүл тэгэл зав гаргаал тээ завраал би бол ганц л юм өдөө өөрөө бол би ажил бол яг албаны ажил бол өст ялчгүй нөгөө хийх ёстой тэгсэн хэрнэ тодорхой хэмжээнд би ямар нэгэн зовсон хүн ирэхлэх юм бол би хэрвээ би чадах юм бол би туслая чадвал хүн чадах чадахгүй юм гэж байдаг ч би өстой айл болох чадахын төлөө хичээгээд би ажилтай байсан ч өөртөө дундуур нь чөлөө авдаг юм уу ирж айл болох л тус болохгүй үстэй юм бол. Одоо тэгээд янз янз юм ярьж байгаа хүмүүс их л ирдэг бахал та тий. Одоо хүн одоо тэгдэн шүү дээ. Манай нэг оо сахиус байгаа гэсэн. Уу надтай ядаж нэг хүн ирээд нөө минь тус мэдээд нэг зүгээр сайхан ярих гэсэн. Ярих гэсэн. Буу алах гэж байдаг шүү дээ. Буу алах олон жил одоо буулаа. Одоо тэгэхээр надтай зүгээр нэг тэгэж минь тус юм мэдээд ирж хүн байна уу гэдэг шиг л Тэгвэл бол угаасаа мэдээж ярилдээ. Яах гэж одоо энэ бид нар дээр ярьж байгаа мэдээж өөрийнхөө зовлонгоол ярьж. Бид нар тэрийг нэмгэлж авах хэрэгтэй үүрэгтэй хүмүүс л тийм. Ерөөсөө л Тэнгэрээсээ бидний энэ дугаа хүмүүстэй зовд зүдэрч байгаа хүмүүстэй тус дэм болоосай. Хинийн хин гэж ялгахгүй зөв сайхан үзлэр хандаасаа л гэж боддог гэж боддөн шүү дээ миний хувьд бол. Тэгээд хүмүүсийн одоо юу гэдэг ирж исэн хамгийн инээдтэй ч гэдэг юм уу нэг хөгийн юм асууж ирж исэн одоо зүгээр хүн амтныг хэлэхгүйгээр зүгээр тиймэрхүү юм ярихад надад амар инээдтэй санагдчихсан гэсэн юм байна. Одоо би бараг нэг тэгт хүмүү ер нь бол багх гэдэг бол би бол нэг хактер тэгсэн гэсэн гэхгүй ялгаагүй л тэр гоо ирж байгаа учраас мэдээж яг хөө тиймэрхүү зүйл юмуд тоо хэмжээндээ бол ирнэ л дээ. Тэгтээ бол яг өөрөө хактер тэгж боддгоо маа. Тэг бодохгүй зүгээр л яж бод нь заа зөв шууд тэр ерхдөө би бол хүний үдсэн гэдэг ч юм уу хийс юмны ха төлөө шууд нөгөө хийх юм зорчингуудаа дараа нь сонь шууд мартчихдаг байхгүй. Тэгвэл тэгсэн болов ингэсэн болов гэж шаналаа л тийм. Миний яг хав над дээр л тохиолж ирсэн юм уу л та. Би одоо ямар өнгийн машин авах уу гэж яах шиг энэ байрыг авчвал ямар уу гэж яах шиг ингэ хөгий юмнууд ярьж ирдэг байхгүй. Тэгэхээр нөгөө ард иргэд гэдэг сүсгтөө олон гэдэг юм уу хитрхи монхорчаад байна л гэж хараад байгаа. Өглөө бараг хаашаа харж бийтс бол зүгээр үч гэдэг нь холгүй ийм инээдтэй юм бөө мөргөл энэ онгод тэнгэрүүдтэй ялангуяа уулзах гэж ирж байгаа сүсгтэн олон юм бити яраарэ цааш та амар инээдтэй нэг нэслэл гаргачмаар санагддаг шүү ер нь бол тэгэл одоо юу гэдэг манай эхнэр өөр хүнтэй явж гин уч гэж байгаа шүү тэр хүн тэр эхнэрээ тэр өөрөө л харах хэрэгтэй юм шүү тэгээ тэрийг онгодос ч гэдэг юм уу тэрийг энэ улаачаас асууж ирж яах гэдэг юм ер нь Тэгэхээр энэ мухар сүсэг энэ яг бүх хүн дээр ирж байгаа бол шал тийм нэг юм гол нэг үнэхээр хэцүү асуудал те үнэхээр хэцүү тулгарсан үнэхээр одоо юу гэдэг зайлшгүй шаардлагатай байгаа асуудлаа барьж бодож ирүүл арай ондоо шүү ажил үйлс чинь бүтэн хүртэл ондоо тэрнээс нь ямар өнгийн машин авах вэ гэдэг юм уу тэгээд ингээд янз янз нэг сонин инэдми хошин шог шиг юм ярьж ирэхэд болоорой л гэж зүр урайлж байгаа шүү. Тэгээд тэр талаараа л энэ асуултыг асуусан. Тэгэхгүй бол бас л арай л инэдтэй байгаад байдаг байхгүй заримдаа бол яасан ч их цаг завтай, яасан ч их мөнгө төөрөхтэй. Яасан ч хэлэх үгүй байдаг. Би тэгтээ яг орж ирсэн хүн болгоных юм ийг л ямар ч юм асуусан бүх хариултанд нь хариулчихъя. Эхний ч гэсэн гомдоочихгүй явах гэсэн. Зөв хэлчихсэн.
Эрвээ амнаасаа нэг буруу хэлчихгүй хэссэн гэж би айгүйх боддог байхгүй юу. Эрвээ саадтай зарим хүнд бол нэг амар амар зүйлийг тохиолдож гарч ирнэ шүү дээ. Тэр зүйлийг өөртөө нүдэндээ айнаад гэдэг юм уу. Тэр хүний гарсан байх. За би энэ хүний ар дээр би энэ хүний юм хаачихсан өөрт нь мэддэхгүй хэрэг гэдэг ч юм уу. Ямар нэг асуудлын том гарах гад нь шүү дээ. Тэгэхээр би заавал тэрийг өөрт нь хэл сэтгэл санаанд нь ерөөсөө нэг тийм дарамт болгохдгүй. За заримаа яг болохгүй хит хитэн зүйлийг нэлчээ хүн зүйлийг нь болохоор хэлэхгүйгээр за ингэ хийчээрэ гэж хэлчээд ард талаас нь би ерөөсөө дандаа ингэдэ хүн байхгүй гэдэг юм ганцаараа ихвчлээ ерөөхдөө ардлын даачдаг ямар ч хүн байсан би ерөөсөө тэгээд ирээл явсан хүн тийм ирээд түрээд явсан хүнийхээ эмийг энийн ингэч хийсэнгээд явчихлаа. Үнэхээр хэцүү бол бас тэр хүнийг шархлуулаад шилэн шарах шарханд унгаахгүй бол бас юм өнгөрөх тал байна тийм. Ер нь бүх хүн гэдэг чинь ер нь зүгээр л муухан сэтгэл зүйчээс л илүү л ер нь бол улаач хүн тийм болоч хүн бол ерөөхдөө тийм. Юу нүдээ яаж ярьцгаа үнээр сэтгэлээр ороод унаад ороод ирчих хүн байх юм бол тэрийг дахиж навс унгаад яах. Навс унгаад тийш тэр. Хорт тавтартайгээ сонсцсон хүний улам хорт тавтраар нь доош нь дараа тэрийг хүний амдэр нөхүүлээд яах. Тийш тэ. Тэгвээ ярвээ тийм байх юм бол тодорхой хэмжээнд энэ дээр бол яг нь боломж зүйл юм байна. А энийг ингээ хийх яг боломж талаас нь хийлээд тэгтээ өрөөсө болоо гэж тэр хүн өөрөө тэнхээ авах байхгүй. За ярвээ тэр хүн дээр заа шууд хорт тавтартай одоо зарим хүмүүс би зөвөрөө сонсч ирсэн. Өнөө маргаашгүй болсон байна. Тэд хоног тэгээд тэгэхээр яг тэр хүн сэтгэлээрээ байж байгаа л бүх юма бэлдэж эхэлдэг. Би одоо тэд хоног байна гэж юм өөрө бэлдэж эхэлдэг байхгүй. Яг тэр зүйл юм хүн бахаар яах гэж одоо тийм хэлтийм болдоо гэж өөрө боддё. Тэр өөрө харсан юм бол нүдэндээ тэр чигтээ өнгөрөөд ядаж ардал дээр нэг тодорхой хэмжээд олон хоног нь амьдруулах талаас нь тийм хийчих юм бол хийснэ хэлж ирэх хооронд үгэн димийл гэх зүйл гэж боддё. За тэгээд одоо энэ 10 хэдэн жил болж байхад алдчихсэн зүйлүүд бас байлгүй л явах юм шүү дээ. Алдчих онох дэвгтэн нэг зан үйл хийгээд нүгтгэн хүрдгүү ч гэдэм үү эсвэл нөгөө хүн тэрийгэ биелүүлээгүү ч гэдэм үү энэ тал дээр ер нь сэтгэл санаагаар унаж барьж байсан нь ер нь анх ч гэдэм үү ер нь бүү болсон цаг хугацаанд харамсалтай зүйл байдгүй л гэж асуусан. Ерөөхдөө тийм зүйл юм яг тодорхой хэмжээнд хүн одоо яг бирчих хүн бол биш байхгүй. Одоо хүмүүс ихээр яг бирчих асуудаг. Гурван хүслээ хэлдэг шүү. Энийг болго, тэрийг болго, энийг болго гэж. Тэгээ нэг нь болчих юм бол дараа нь дахиад тэрийг болгоод ирдэг юм. Би өөрөө хэлдэг байхгүй. Би яг бол би тийм бирчих зүйл юм. Би хэрвээ чадах, миний хэрвээ чадамж хүрхэл юм бол би тэр зүйлийг болгоод өчнө. За тэгээ тодорхой хэмжээнд тийм зүйл юм дэр би нэг актер гэж би болдгоо. Хэрвээ байх бол миний одоо нэг ганц төшөг болсон одоо нэг ээж, арга гэрийнхэн за ардал дээр өчнөн олон хүмүүс одоо би ч өөрөө шавтай хүмүүс шавнер маань гэдэг юм уу эдэр маань ингээд байдаг учраас би яг өөрөө ардлаа яг хүмүүсийг өөрөө дааж байгаа юм учраас би өөрөө унж болохгүй аль болох өөртөө нэг хүч чадал өгдөг. Хэрвээ нэг жоохон хүн өөрөө тэгэж тийм нэг хүн гэхэрэл л байнгын хүчтэй байнгын тийм ёстой юмыг нь болгодог биш. Би зарим зүйл дээр хүний дутуудах зүйл юм гарч ирж штеп миний хийж чадахгүй үлээж болно. Би өөр үлэн сайн байж болох байхгүй юу? Тим үедээ би нэг чадхыхаа яриа явахын тулд би ерөөсөө л өөрийнхөө чорын богд тайрхан. За би тэгээс а дундуурхан чиглэл ээж авах нутаг өөрөөхөн бас дөрсөн нутаг гэдэг юм тэр газраас очиж уул усанд маш их мөргөж маш их бясалгал зүйл юм гэдэг. Бясалгал дээр болохоор хүн зүгээр нөгөө суух биш би бол их бадарчилж явах дуртай. За тэгээд байгалийн тэр тогтолцоо ямар байна энэ юу хэлж гэн а нөгөө уул ус одоо юм хэлнэ гэхээр л гүгэн шууд уул усныхан савдаг гараад юм хэлэхтэй биш тэр байгалийн тэр шоу юу хэлж гэн энэ салих юу хэлж гэн гэдэг энэ үзэгдлийг л маш их харах сонирхох дуртай юм ерөөхд. Тийм учраас ерөөхдөө тэгэл гайгүй дээ. Тэгээд энэ олон хүнийг дааж байгаа хүн гэдэг хүн өөрөө чадахгүй байх гэж болохгүй. Чадахын төлөө өөрийгөө чадамжуулах хэрэгтэй. Тийм. Өөрөө чадвартай болох тусмал тэгэхгүй чадахгүй байх гэж суудаг бол дагж байгаа хүмүүс яах вэ? Дагж байгаа хүмүүс болох байх гэдэг хүмүүс яах юм бэ? Бүгд нураад л. Бүгд нураад байх учраас аль болох л хичээж өөрийгөө чадамжуулж. Одоо ер нь шав гэж ярьснаас хэдэн шавтай болчих. За би бол бас нэг 20 гаруй тооны шавтай. За тэрүүн дээрээс бол одоо тэгдэг нэг хүмүүс амар их одоо шавтай амьтай гэдэг ч юм уу одоо нэг үзэж байгаа хүмүүс тэгж ийж магадгүй одоо энэ шавнарт дундар алдаж онсон гэдэг ч юм уу хүний өөр ин гэдэг шиг одоо байгаа. За тэгээд би ч өөрөө бас нэг энэ дэс бүжгийн багш хийдэг учраас тодорхой хэмжээнд нэг багшлах тал дээрээс нь өөрийнхөө сурсан мэдсэн юм аа заа харах зүгээр аль болох би нэг сурах гэдэг үздэг учраас тэгэд байдгүй шүү. Мэргэлийн хөдөлгөөн бас гарч ирээд байдгүй шүү. Тэгвэл зарим хүмүүс нөгөө сосгоро аа энэ сты ямар олон шавтай юм бөө хүн бол одоо нэг хоёр шавтай бас тэгвэл яагаад тэр алдаж хийж байгаа олон вакцины шавнар нь ирж байгаа гэдэг нь би тэрийг нь тодорхой хэмжээнд өөрөө сурсан зүйлээ л би зааж өгөх юм тулд л зүг явчаасаа зүг явчаасаа гэсэн үгнээс нь л би тэгдэг байхгүй. Би бол чинь
тийм шав мавч гэдэг юм уу, тийм юм ерөөсөө авахыг ч хүсдэг боддог ч юм бохгүй. Миний тайп. Гэтэл дашнымих болохоор хэрвээ үнэхээр чин сэтгэлээсээ юу гэдэг те тусламж гуйгаад ирвэл цаашаа гэхгүй л гэж тийм үстэй. Тий, яг өөрөө сурсан мэдснээрээ. Тий, буруудаад явж байгаа ч хүмүүс байна, тийм. Тий, заавал тэрэн дээр нэг багш шав гэдэг байхгүй. Эсвэл ах дүүгээ өдөр ихч тахны үед дээр гэдэг юм уу. Надаас олон жилийн хугацаа сурах зүйлээ сурж аваад, за би тэр хүмүүсээс дөнгөж хийж байгаа хүмүүсээс сурах нь байгаа штэ. Өөр өөр тийм зүйлээс нь сураа сураа авчнаа л гэсэн үг байхгүй юм ихэд. Тэгээд шавын тал дээр одоо үргэлжлүүлээ ярихад одоо энэ заа юу гэдэг нь, за нэг 5 шавтай 10 шавтай байлаа гэхэд 20 шавтай байлаа гэхэд тэдний ар гэр амьдрал ураг удам бүгдийн даадаг мадаг гэд яриад идэх байхгүй бүх мөрлийн тогон дотор тэрийг юу гэж ерөөхдөө анх нөгөө ерөөхдөө нэ сахиу шүтэнэ авах юм бол яг ураг төрөл төр нь болохгүй байгаа бүтэхгүй байгаа юм бол багш хан өөрөө яг тодорхой хэмжинд бол үүрэх хэвээр нэгэнт өөрийнх нь тэр одоо мах цусныхын тасарга биш ч гэсэн хоорондоо холбоотой уялдаа холбоотой болчихчих юм шүү дээ. Багш агуудч маш том зүйл юм байхгүй. Тэгэхээр баримтлаг гэдэг юм том зүйл юм. Тэгэхээр тэр зүйл юм дээр өөрөө ямар ч зү хурааж аваад аа сахиу шүтэнийг буулгаад гэдэг юм уу зам мөрийн заагаад одоо бид нар нөгөө хичээл сурдагтай адилхан нөгөө юмийн сайхан зүв сайхан даагаад өгчих юм бол өөрөө ураг удмаа гэсэн тодорхой хэмжээндээ тэр буусан шам маань өөрөө гэдэг юм ингээд засаа явчих. Тэрүүн дээр нь би дим болоо явах гэдэг чинь. Тэгжэл өрхөдөө бас би үгүй гэж ойлгоод байна шүү дээ. Тэгээ тэрийг ингээд даагаад даагаад тэгээд айчимтай нөгөө шамнаар олон жил явах тусам бүх ойлголтоо одоо сураад авчих. За тэнгууд нь болоод ирэх. Тий, өөрөөхөө алхдаг явдаг гүдэг болоод. Гүдэг болоод ирэх үү тий. Нуруун дээр нэчээг нөгөө. Тий, өөрөөхөө нурууд удмынхаа амиг тодорхой хэмжинд хийгээ явчаараа гэх. Тий, угаасаа бүх юм болголт өгдөл баг л та ер нь тий. Өөрөө жоохон мэдээд ойлгоод сураад нөгөөний бүгэн яг нэг юм нэг үжил баримтлал суугаад ирэхээр ураг удмынхаа үйлийг эхэлж хийжээж дараа нь улс ард улс Монголын ч гэдэг юм уу тий. Нөгөө анаалтад байгаад байдаг л та. Өөрөө ч юм ер нь ямар анаалттай гэж энэ ямар анаалтаар дэлхийд ирсэн гэж боддог. На энд би одоо миний хувьд ярих хэсэг тий. Би бол яг үүтэ энд байгаа ямар нэгэн зов зүтэрсэн хүмүүстэй тусалчих хийсэн. За тэгээд би нэг ерөөсөө би нэг юм дээр хардсан. Би бас нэг жоохон багшлах тал дээрээ гэдэг юм уу хүн жоохон заа харах зүй тал дээрээ бас байх юм болоо гэж бодоод байдаг байхгүй бас тэр талаас. За бусдаар бол яг нэг бүх хүмүүс бүгд л ялгаагүй хүний төлөө хийх зам үйлдэл дээр бол бүгд ялгаагүй. Гэхдээ арай тэр тал нь болохоор нөгөө урлаг талаас явуулсан учраас нөртл нөгөө сахиус өөрөө замаа зацсан байдаг гэдэг ч юм уу утгатай байж магадгүй. Тэндээс юмийн сурчаараа дараа нь тэр зүйлийг чим онгоц сахиус дээр ихэд хүнтэй нэг эвг түмжингээ олох дээр гэдэг ч юм уу. Арай илүү байх юм болов уу. Үндсэн тал дээр бол одоо тэр уран гоё үзүүлбэр хөдөлгөөнийг одоо энэ монголчуудад хүн амьтанд түгээхийн тулд одоо тийм оноалттай бүжигчд байдаг гэдэг шиг. Тий, гэдэг шиг тий. Одоо нэг манах тал дээр л гэдэг шүү дээ. Төрцөн бүжигч хүн байдаг. Төрмөл бүжигч хүн байдаг. Эсвэл ястаа заавал багшлах хэрэгтэй юм байдаг. Тэр бүжигч хүн сайн байх албагүй. Сайн багш хүн байдаг. Сайн багш хүн байж. Дасгалжуулагч хүн. Дасгалжуулагч байж гэдэг үг болдог. Юу нэг ямар ч спорт ч нурлагч юм дасгалжуулагч бас аюуж хол шээ. Өөрөө чадахгүй гэж болно. Тэгт үнэхээр сайн заагаад гэдэг үг болж шээ. Байж болно шүү дээ. Тэгээ зарим хүн чинь амаараа зүгээр яри ойлгуулчдаг хүн байна. Ямар ч ойлгохгүй гамиг өвөл хөдлөөр хилээж ойлгохгүй бахт нь тэгчээр ихэд нөгөө хийдэг ч юм уу. Нэг тиймэрхүү тал юм. Аа за тийм оналттай гэж боддөг юм байна. Гэж. За за ерөнхийдөө тэгээд ойлгож байна. Нийлэн ярилцлаа. Цагаар алуу байна. Тэгээд дахиад жоохон ярина гэж. Одоо 2024 он ер нь энэ улс төр гэдэг юм уу? Улс Монголын талаар ер нь боддгоо. Би ял ерөөдөө яг төрлөч юм бол би актер нэг оролцдог байна. Аа. Яг өөрийнхөө тэр уулус хийх ёстой гэдэг юм одоо онгодынхаа хийсэн үйлээрээ л ерөөсөө явдаг. Гэтэл ер нь санаа чинь чилдэг үү ер нь. Одоо нийгэм юм болчиход. Аа, тэрэн дээр бол мэдээж бол яг одоо 16-той хүүхэд хүнд хүүхдийг нэг машин хаас тормсоо буруу гიშгсэн гэдэг нэг юм хөтөн дараад алчлаа ч гэдэг юм уу те. Хэдэн настай хүүхдүүд алга болоод байна. Ер нь нийгмийн буруу хацгай зүйл дээр гэдэг юм уу. Улс маань буруу яваад байна да, зүг яваад байна да гэдэг тал дээр ер нь хаяас ер нь дотшоо өмөрөх үү. Яг дотроо тэгж мэдээд бодож шүү. Угаас улс улсын байдал ямар ямар актер актер зүйл юм гараад байгаа билээ. За яг тэр талаас бол би бол тодорхой хэмжээнд яг гэдэг юм уу шавнартаа гэдэг юм. Тэр талаас бол би өөрөө хэмжээнд бол хийдэг. Аа зөв. Айлуулах. Ер нь л. Тий, айлуулах л нэг сайхан зүй явчаас яг гэдэг чинь бол эн чинь бол бүгд нэгдэж яаж. Тий. Тал талтай бид нэг жижигхэн цогнууд л байгаа даа. Ер нь бол тий. Бүүнөр бол ерөөсөө л. Эн тэнд нэг улаагаал цогшоод л бүр тэгээд л салхинд хийсэл дуусчаад байна л. Тий, ер нь бол тий.
Уулын бүүнөрөө цогч нь бүүнөрөө олноороо нийлээд бадамтлаад гал болоод асах юм бол галчаад энэ ч дэлтггүй юм л та. Ер нь бол тийм шүү дээ. Тэгэл яг энэ талаас нь л асуух гэж байгаа царин. Тэгээд жоохон ухах гад гэдэг юм уучраа болохгүй гэдэг шиг. Мэргэжлийн сэтгүүлч биш болохоор бас жоохон уучраа болохгүй гэдэг зарим асуултанд өөрөө дөөрөө гэдэг шиг. Би болохоор өөрөө бас айгүй энэ сэтгэл дээр айгүй эмзэглэж явдаг болохоор хүмүүсээс асуумаар санагдаад ирдээ. Ер нь гэхдээ Монгол хүн болол эмзэглдэг баг. Тэгэл телевизэр утас утасныхаа ард бухимдчихэл байгаад байна л да. Ийм бүх юм дээр бүү дандан бүүнэрч гэлтгүүлтэй ард иргэд маань ч гэсэн. Тэг гараад нийлээд нэгдэж жагсаад одоо юу гэдгийг солонгос шиг байвал солонгосын залуучууд жагсаалт тэр үргэлжлэгчөө шоронд ичсэн шүү дээ. Тэг ерөн бол тэр чинь тий. Тийм ардчилсан орн гэдэг маань монголчууд өөрсдөө чадахгүй байна. Энэ тэгэд нөө боловсралгүй байгаад байна л да. Маань монголчууд хитрхи боловсралгүй хитрхи мөнгө хөөснө тиймэрхүүл болчиход байна гэж би зүгээр боддгоо шүү. Тэг ерөн манайхад ч бас жоохоо одоо л нас сошиалэр бол ялангуяа бүр нэг худлаа өнө мэдэгдэхгүй маш олон юм сэвэгдэж орж ирдэг. Тэгээ одоо энэ алдартай одоо юу гэдгийг энэ сошиал нэг одод үйдэн штэ. Асарч юм ач гэдэг юм жирд боломж гэдэг юм. Энэ дунд маань нөгөө нэг юм жирд боломж бөө итүүгээ их юм гэл ингээл хэдэг. Тэгээд одоо ийм хүмүүсийг ер нь яавал таарах. Ат би бол яг наадмаад би яг ийм их юм айт олцдгүй шүү дээ. Сошиалор яваал нэг ингээл янз янз хүмүүс ингээл гарч ирдэг. Тэгэхээр өөрөө би амар стресстэй ажилтаа болж ирдэг. Би ч яаж чад өөрөө нэг хөдөө орон нутгад нэг амар тайван байдаг. Тэмүүлэл нь сошиалор л ястал нэг амар амар удаад яаж чад тэрийг нөгөө хандлт хүмүүс амар үзэн. Тэгээд тэр яг тэрийг ингээл ажиллаж чад зарим хүмүүстэй ингээл буруу хандлага тэнд дэр хүүхдүүд үзэх. Тэгээд зарим хүмүүс одоо энэ дэр бол нөгөө бүүгийн талын юм бол маш буруу ойлголтын зүйл юм зарим да тийм зарим зүйлтэй бол нэг зөв ярих гэж байгаа мөн хэрэг тэр сондоо юм яриад явчихдаг нөгөө тэгээ пэ на гэл аа тийм шүү дээ тийм тэгээд нөгөө нэг тэр хүн бол яхаа бас л шиг л тийм ерөн бол тамир хэцүү би зовж байгаа л хүний нэг хаалт ингэж явуулчихдээ намайг таньдаг маань найзууд майзууд өө таны нөгөө нэг юм гэж ингэ ярьдаг байхгүй би за бол ер нь л ярьдаг юм гэхдээ айгу хэцүү үүдэг ингэ янз одоо тэр тэнгэрийн тим хааныг буулгадаг тим улаач мулаач гэхэл байдгийг. Тэгээд тэрэн дээр ямар үзэл бодол Чингис хаан маань байв. Аа би бол тэрэн дээр бол нэг актер тим юу байдг хүмүү. Зөв гэж боддгоо буруу гэж. Надад ч би амар тим зөв гэж бол угаас бодохгүй. Аа тий. Гэтэ бүр буруу шахахгүй байгаад тий бас. Гэвас нэг тим одоо бүр хит хит бүр л амар байгаад шүү дээ. Одоо сүүлийн үедээ би бол яг өөр өөрийн гэсэн л хүрээлдэ өөр өөрийнхөө ямиг л ерөөхдө болгоо юм шүү дээ. Тэгээ нэг одоо хот руу баг орохоор сүрднэ гэдэг шиг болох гэж байна шүү. Бараг нэг өөр очихоор л тим Чингис авиол тим улааны тэнгэр би тэгнэ мэгэн хэрэг оо за би бол нэг актер хүнд бол би нэг хор хөргий тэгийн ингигээд байдаггүй зүгээр аа тим байна л гэж явчихдаг үзэгцээд байдаг. Дорилгийн тэнгэр маань одоо сүултээ хайрцагаа улаан ногоо шаруулаад ирс одоо бүр сүултээ. Тэгээ тэр нь дорилгийн тэнгэр нь ямар суудлын хамгийн том юу ч гинэ баг хаан зэргийн тэгээд ингэж нэг гоёгоо үлгэр домог шиг ингэ юм зохиогоод байхаар би гайхаад яагаад тэгээд эсвэл нэг хүн хүний буудаг сахиос нь хэлсэн байгаад байгаа ч юм бэл одоо тэгээд одоо юугмаар юм гэдэг шиг тэрийг би бас ойлгохгүй байгаа тэгээд та нар бас ойлгодог бол энэ нөхцөлийн үзэл доор нь бичээрэй тэр тэнгэр чинь тийм үчиртэй болохоор тэгж хэлж байгаа ингэ Тэгээ харьцангуй миний нэвтрүүлгийн доор ерөөсөн хүмүүс алцаадахгүй зүгээр чимээгүй л үздэг байдаг байхгүй юм. Яагаад тэгээд жоохон гоё юм бичээд өгдөг. Хоорондоо гоё өгвөл надад бас сонирхолтой шээ бас юм хийж байгаа гэдэг нь хэрнээ нэг шээ. Тэгэл чимээгүй 9 10 20 мянган хүн 30 мянган хүн гэл ингээл үздэг харч надад амар юм тийм юм хийгээдж байгаа юм шиг хүн түрээдж байгаа юм шиг тий. Эсвэл хөхгүйч байгаа мó одоо яагаад байг нь ойлгодгоо тэгээд жоохон ингээл алцаад юм бичээд сүүл шүүмжлээд сүүл цаашаагад үжил бодлогоо жилд илэрхийл явдал бас их зүгээр бах те тэгвэл бас нэг би чам юм хийж байгаа юм байна гэж бодоод яг энэ нэвтрүүлгээ бол бас нэлээ хэдэн жил хийчлээ л те баг 3 4 жил мэл хийчих жоохоо би одоо баг коронавирус л өмнө хийчихсэн шүү дээ тэгээд нөгөө хамгийн анхны дугааруудыг чинь нөгөө готов зайран цог гэрэл зайран чингис зайран маань оруулаад би нэг зүгээр шүр өөртөөс нь яриа аваад явчихсан. Тэгэхэд
улаан балаар нэг ингэдэг байхгүй. Лам нэг лам улаан балаар ордог байхгүй. Улаан бал нэвтрүүлгээр. Тэгсэн чинь бүүнөр бол юуч бүүнөр юуч мэдэхгүй байхгүй. Тэр үедэл одоо бас жоохон бас болоогүй л ээлтэй би энэ төр шартай хортой. Тэгээ нэг улаан балын лото самбууд холбогдсон хэсгтээ шууд газар дээр нь. Яг тэр улаан балын үзэл. Тэгэл манай бүүгс нэг нь оруулчих гэж таав хамгийн гайгүй бүүгөө оруулах аваад түрүүтер. Тэгэд анх готуу гэж зарим байдаг шүү дээ одоо. Тийм тийм. Аа готуу гэж байдаг фейсбુક дээр. Готуу байхагаа жирээд очиж жирээдж байх та аваад готуу байхтайгаа хамт очиод университетд нэжээ суудсан готуу байх манд энэ хөлс бас нгааж ол нэг битэн юмд тийм телевизийн эфири өрөөнд яаж ирнэ онгод хэцүү шүү дээ бохоо. Үнхээр хэцүү. Тэгэд готуу байх надад хэлчихсэн байхгүй. За миний дөө мэлний минь гээд яасан гэдгийгсэн чи ахын нэр бүүн мөрөглийнхөө нүрийг талхлах гэж л орлоо шүү. Өдөр нэр над би бол нэр хэдэж ийм юмд орох хүн биш та. Яалт ч бүүн мөрөглийнхөө нэр хүндийн төлөө одоо бүүн мөрөглөө талхлахын тулд байдгийн шүү гэдэг харуулхын тулд ахын үхэр хичээлээ өөсөн цугаад гарч ирчихсэн байна. Тэгэхээр ийм сэтгэлтэй хүмүүс зөндөө олон байна. Тийм учраас явлаач нар маань ч гэсэн жоохон жоохон сэтгэл гаргаад би биндээ хүндэлтэй хандаад тий би бинийг ойлгоод буруу гიშгч байгаа бол тэр бурууг нэг эвэр хилээд өгчих. Зөв гიშгч юу тэр нь олон цагаан дэмжиж дэмнээд өгчих. Тэгээд нэг иймэрхүү сэтгэлээр хөдөллөө цааш явбал бас нэг нилээ олон жил нилээ удаан иймэрхүү хөлт одоо үри үрд ч гэдэг юм уу гэж өвлөгдөж үлдэх гэдэг шүү энэ бүм өргөл маань гэдэг хэлэх гээд байгаа юм л та. Тэг ерөн бол тийм. Тэгээд би бас өөрөө их хүмүүстэй их уулзах дуртай хүн. Энэ сая ярьж байгаа юм ахмад хүмүүстэй гэдэг юм уу? Уулзаад эстоноо сурах юм сурч тэд чинь бол олон жилийн эстоноор эстой тодорхой хэмжээндээ ойлголт юм бүгдийг авцсан мөх. Тэгэхээр яг энэ хүмүүстэй нөгөө хүмүүс яг ингэтийн эстой л одоо багш хүн дээрэл байх ёстой гэдэг чим ийм ойлголт юм би зарим хүн дээр байдсан болов уу гэж би бодод юм. Гэхдээ бол тодорхой хэмжээндээ мэдэх зүйлийг хэмиг очиж мэдээд а тэр бол өөрийн тархин сух зүйл юм байхгүй. За тэнгүүтээ тэр хүнээс очиж дараагийн хүн дээр нөгөө очиж нөгөө заах сурах гэдэг чим ийм зүйлийг би маш их сураад би ч одоо олон ч хүнтэй би бас уулзаж өөрөө дүнгэж авцсан үед дээр би бас явж ирсэн уулзаж ирсэн би багш терэ манай багш бол бас мундаг хүн байдаг багш маань зам мөрөн маань зөв сайхан залаад одоо байгаа үстэ байгаа одоо манай багш өөрөө л одоо чукалам гээд тийм байт тийм ерөөхдөө тийм бас бөөм мөрөглийн талмалтай тийм бөөм мөрөглийн талтай тэгээ уншлахтай тийм уншлахтай чин бас нэгэн том тийм өргөө мөргөтэй тийм өргөтэй энэ говийн аймагуд дээр бол бас нэгэн сайхан тийм нэр хүндтэй дараа төлөв тийм бах тийм нөгөө би коллежид ажилладаг байхад хүн хашаа гэдэг надтай хамт ажилладаг тийм тэгээд бас ганц нэг гэрээр нь орж гараад ингэ явжсэн сүултэл мэдсэн л тээ тэгэхээр бас мундаг хүн байдаг ер нь тэгээд монголоор дүүрэн мундагчуд ер нь бол яг өмнөөсөө мундагчуд зөндөө байгаа тэгээд яг яваа явандаа энэ мундагчуудыг оруулна гэж бодож байгаа тэгтээ арай но тохирол нь бүрдээгүй гэдэг юм одоохон арай болохгүй байгаад байна л та. Өөртөө ч бас жоохон орох, жоохон тийм заа жоохон байцгаа, заа жоохон байцгаа. Юмний нөгөө цаг нэрээг болохоор юм болдгоо шүү дээ. Ер нь ямар ч юм те. Цаг нэрээг үл байгаа болов гэж хараад байгаа. Гэхдээ аль болох энэ даруухан чимээгүй байдаг энэ мундагчуудыг ер нь бас ахмадуудаа ялангуяа бас үгийг хэлүүлж те. Энэ нэг хэдийн утсаар бичиж байгаа ч гэсэн чинь ингээл мөхлөгтөл үлдчихэж шүү дээ. Интернет гэдэг юм тэр чигээрээ нөгөө датабаас гэдэг юм тэр чигээрээ шатчихгүй л үл энэ фейсбુક гэдэг юм YouTube байж хаад эдгэр мань үлдчихэл таараа. Тийм учраас ингээд яг өөрийнхөө хэмжээнд нэвтрүүлэг хийгээ явж байгаа. Анх бол камер маамир гээл сүртэй юм бодоол камер маамираар ч хийдэл байсан л та би тэгээ сүүл рүүгээ юм энгийн байх та зүгээр юм шүү дээ. Хүн яах юм тэгээ 7 сая 8 саяар камер авч чадахгүй байх бол яах юм тийм шүү дээ. Оо камер авч чадахгүй байна гэд хийгээд хийхээ болох бас амар хэцүү байна. Тэгэхээр бүүнэртэй ч гэсэн хэлэхэд сэтгэл байх юм бол зүгээр ч амаггүй ингээд юм хийгээд явж болно гэдэг л бас би үзүүлэх гээд ингэ яваад байгаа. Би ч юм уус айгуу тийм сошиалар гарах гэдэг ч юм уу. Үндэлт дээр ерөөхдөө бас нэг тийм гэдэг ч бас мань мэтэр бодвол аяг бол нэвтрүүлэг тэгэл бүжгийн юм уу гэж ер нь нэлээд урлагтлаас бол өөрөө нөгөө урлагтлаас бол нэг гараас урцсан. Яг иймэрхүү талаас бол би нэг
амар тийм орынч гэж хэлдэг юм уу? Нэвтрүүлэг нөгөө тэмцээнд л орж исэн баг. Тэгээ тэмцээнд л орж исэн. Тэгээ тэмцээнд орчингуудаа өөрөөх нь бэлтгэх үрт үзтгэв юм шүү дээ биш. Ерөөсөө нөгөө өөрөөх тэмцээнд үзтгэв. Тэгээ би ерөөхдөө дараа нь орохоор би яах гэж орсон юм даа гэж бодож байгаа. Тэгсэн ирнэ авсан юм айгүй их байгаа л гэдэг. Бүх юм авцсан ирнэ. Тэгсэн ирнэ ерөөхдөө бас нэг жоохон тийм нууцлагдал гэх юм уу гэхэд хаашаа өөр өөрийгөө эхлээд нилээ сайн чадамжуулъя, нилээ сайн өөр өөртөө жоохон тодорхой хэмжээнд нөгөө буур суй гэж байдаг шүү дээ. Нилээ явах тусам мэдээс. За тэр хугацаанд өөрийгөө одоо нөгөө хүмүүс тодорхой хэмжээнд сурсан юм аа. Бас хүнд хүргэе гэж бас би бодоод байдаг юм. За би ч бас сая энэ цагаан сарын ард дээр нилээ тэм том тахлах хий гэж нилээ хэд хүмүүстэй ярьлаа. За одоо тэг хүмүүсээр ярих юм бол одоо нөгөө яагаад нөгөө бид нар ч бол зан үйлийн хүмүүс. За тэнгууд нь би ламтай нилээ. За энэ манай энэ нэ нэртэй хийд байсан учраас ингээд нэгдэе гэж хэлсэн чинь бас цаг үеийн бас жоохон болж өгсөнгөө. Аа бас нөгөө болох болохгүй бас нэг тиймэрхэн болоод уг нь бол хийхс айвуух том төлөвтэй байлаа. Ягаад гэвэл эн чинь бол хийж байгаа тул аймгийн аймагтай хийгээд аймгийнхаа нөгөө энд байгаа уул ус бүх талаас нь хийгэж бодсон байна. Энэ талаас нь яг бүх талаас нь хийх талаас юм аа хийн, лам талаас нь нөгөө уншлах талаас хийнэ гэдэг талаас юм хийжсэн. Одоо тэрийг ямар ч нэг энэ 100 юм уу эсвэл дараа жил ямар ч говийн аймагуд юм лээ тэгж хамруулж ерөөхдөө хий. Тэгээ нэг гал голомт гэдэг юм аймаг болгон би нэг бүр бадрааж гэж хэлсэн байхгүй. Зүгээр нэг юм гал юу байх биш. Бүгд тахилахтай. Бүгд нэгдсэн нэг тим зүрхтэй байна гэдэг хэл. Одоодгоо одоо тэр нэг болох хөлгүүдтэй гэж бас бодлоо. Бол яг хуу санаж бол бүтэн ерөөсөө тэгээд болохгүй гэж ерөөсөө бодож болохгүй. Тий. Тэгтэл нэг жоохон тийм нэгдгэл дээр гэдэг ч юм уу. Би өөрөө бол нөгөө ямар ч хүнтэй таарсан оо сайн байна уу? Нөгөөс та харч бай шарч бай гэдэг шиг харандаа хамаагүй нөгөө хоорондоо хилдэг хэрэг. Тэгэхээр нөө бас жоохон цаагаараа тийм бас байдаг юм шиг байна гэсэн байна. Бага бага бага. Сайн нэг бол хит хит удаа уулзаал ингээ явсан чи яг өөр тийм мэдгэл. Ягаад гэвэл энэ үнэтэй хүмүүс таархаа бол за тэгий гэчээ. Яг нөгөө цаг хугацаа нь ингээ ойртох тусмал яг нөгөө тийм юм хутлаа олчихлаа. Харин яг тиймэрхэм жоохон гараад ирсэн байхгүй. Тэр бол зүгээр юу л та. Цаг нь арай л болоог байна. Гэхдээ нөгөө бүгд ч гэсэн хоорондоо нийлээд юм хийж чадахгүй байгаа тал яг талх. Тэгэхээр бусад шашин гэдэг юм уу? Бусад арай өөр үзэл бодолтой хүмүүс яаж нэгдэж чадах вэ гэдгийг л харуулдаг байгаа бах. Гэхдээ энэ бодол энэ хийх гэж байгаа зүйл чинь бол бүтэх бах. Бүтэн нугасаа тэгээд бүтэн гэж бодоол сайхан цих зөрөгтэй жигэр явбал. Тий, одоо чадна гэж бодвол. Тий, чадна гэж. Чойрто ч гэсэн энд байгаа хоорондоо нэг ивтэ нартаа энэ дэр голдон галын юм ус байгаа штэ нэг юм гал болчих 21 аймаг дээр гэдэг чинь тус тусдаа нэг гал болчоод тэгээ хэдүүлээ гоё нэг цуглаад бөөндөө тийм хийдэг болчихвол миний сэтгэл дээр гоё гоё байна гэж би боддог байхгүй. Тэгтэл би өөрөө энэний төлөө маш их хичээж явсан юм нэ. Жохон тийм болж өгөхгүй л бас яг бүх талаас бас би бас энэ аймагт бас би тэгж явсан штэ. Яг энэ тэндээ очиод за хэдүүлээ ингэдэг гоё нэг ярилцъя. Заавал би нөгөө ярьж байгаа болохоор би тэргүүлэх биш. Гоё нэгдэж яриа гэж би хэлдэг байхгүй. Тэр бас тийм дээр яг хүн хүний үзэл бодол дээр бас болохгүй л аа. Эгон эгондоо бас баригдсан байгаа тагалтаа ер нь. Тийм, ер нь бол нэгдэл гэдэг зүйл юм ин нөгөө аймаг орнуудынхаа уул усныхаа талаас л. Тэрийг санаачилсан хүний тэрний дараг болох гэдэг нэг бодод. Харин яг тэгж л бодоод байгаа байхгүй. Би бас яг тэгж хэлдэ. Тийм бол биш ээ. Зүгээр хэдүүлээ гоё эвтээ сайхан нэг бол яас энэ талыг бас би ерөөхдөө бол биелүүлнэ гэж би боддөг юм. Бисэн дотроо нэлээд хэдэн зоригтой өгцөн байдаг. Манай гал чи өөрөө зилэм гэсэн гал гэдэг учраас энэ галынхаа бас чанарыг тодорхой хэмжээндээ бас нэг а танаа шивчэн тийм сайхан мундаг явж илээ шүү л гэхдээ тэр миний ерөөсөл гол зүйл юм байна. Миний ерөөсөл юу юм бэ? Тий. Тэр олон үнийг босголоо гэдэг чим. Одоо шавнараас эхлүүлээл нөгөө зарим нь сайн явж байгаа хүмүүс нилээх тулч байгаа юм. Заавал багш гэрэл байнга ирж наалдах та биш. Сайн л явж их юм бол тэр зүйл юм ерөөсөл болж байна гэсэн үг байхгүй. Тэрийг л гам чигэнд баримтлаж байгаа. Нөгөө баримтлалтай зүйл. Зүгээр сургуулаар бодход 10 жилийн багш нь сахилахгүй байсан хүмүүс амьдрал дээр гараад компани захирал бол сайн сайхан явах баярлдаг гэсэн. Энэ маань л нэг чиг халууцуулах гэсэн. Одоо сайхан явж байгаа. Сайхан явж байгаа тийм. Тэгээ ер нь яг л юм л тэ. Тэгээд за тэгээд урилгын минь хүлээж аваад ингээ сайхан өргөнд нэвтрүүлэгт маань жижиг гэж голлохгүй орсон баярлаа. За тэгээд сүүлийн одоо үзэгчдтэй хандаж хэлэх сүүлийн 10 хормыг өөрт чинь одоо үгүй бүлтэйгээд тэгээд нэвтрүүлэг ерөөхдөө өндөрлөө. Тэгээд их олон зүйл уршаад яах вэ гэж бодлоо бас. За ямар ч зүгжиж байгаа хүмүүстээ алтан нар шиг байнгын гэрэлтэж. За одоо нэг өгөн долоон бурхан оддий хүслээ хэлдэг шиг хүслэн байнгын билж урсгал ус шиг бүх зүйлийнх нь хийж бодож исэн зүйлийн зарим зүйлийнх нь урсаж санаж бодсон зүйлийнх нь бүх зүйлийнх нь сэтгэлжин бүтэх болтугай гэж
Ерөөё. Ерөөл гэдэг өөрөө амьтаа уучраас хэлж байгаа шүү. За, ерөөл тогтохтой бай. Тэгээд та бүхэнд баярлалаа. Тэгээд сайхан дараа дараагийн нэвтрүүлгээрээ тэгээд ер нь бол уулцснаа. Одоо ер нь чадах чинь тасралтгүй юм аа хийхээр нэг ч чулуудсан ар гэр асуудал амьдрал гэдэг юм одоо бүх юм ерөнхийдөө нэлээд сайхан тогтоод ингээд одоо нэг ардаа нэг санаа зов хуйлна гэдэг штеп юм те ер нь нэг тэгээд ирлээ тэгээд одоо ер нь энэ чиглэл рүүгээ энэ бүм өрглөө улам илүү өрөөждөө үлдэх чиглэл рүүгээ ерөнхийдөө нэлээд сайн ажиллана гэж бодоод одоо ингээд зориулж байгаа. За за баярлалаа. Баярлалаа.